McDonald's-аас ийм Grinch гэсэн сет авсан чинь тэрэн дотор нь зарим байсан байраа. Зүгээр л энэ ингэж болоо мó. Аймшигтай. Яа, дотор нь юу ч байхгүй, тэгээд нэг ийм уут дотор нь ийм төмөс аюу эдийн ирээний. Тэгээд ийм salt, тэгээд болоо. Үу, тэгээ надад үнэрлсэн чинь яг ийм дарсан огурцны юм үнэртэй. Ер нь л Grinch л юм даа. Тэгээ бараг нэр. Гэхдээ oh no. Биш шүү. За, ингээд дотор нь нөгөө нэг түрүүний дарсан огурцны амттай дарс шиг юм аа гээд ингээд авчлаа. Тэгээд чи одоо ингээд сэвтрээд За, ингээд Grinch-ийн Mac Shaker Fries бэлэн боллоо. Контент бүтээж штэ хараа. Ярдаа ард талдаа ийм юутай заавартай байсан. Энийг хэд гэх вэ? 3:50. 3.